Хандгай үзэгчдэд баярлалаа. 2026 онд улсын хэмжээнд алдарт эхийн 1-р зэргийн одонг 1645, 2-дугаар зэргийн одонг 10,661 ээж буюу нийтдээ 12,306 ээж хүртэж байгаа. Өнөөдөр тэдний 1000 гаруй нь одонгоо энгэртээ шигтгэлээ. Ингээд алдарт эхийн 1 2 дугаар зэргийн одон хүртсэн ээжүүдийн сэтгэгдлээс та бүхэнд хүргье. Одоо гурван хүүхэдтэй болоод дөрвөн хүүхэдтэй болсон чинь бүр их ачаал нэмэгдсэн. А тэрийг хайр тантайгаа хамт ингээд хамт бүх ачааллаа хамт үүрээд явдаг. Тэр маань намайг их амар тайван байлгадаг. Тэгээ хүүхдүүддээ хайртай шүү. Нийт одоо авсан ээжүүддээ баяр хүргье. Маш их өндөр байна. Их сэтгэл гоё, их гоё хүлээж авдаг юм байна. А одон гэдгийн одонгийн ер нь үнэ цэнийг би тийм сайн мэдэхгүй байсан байна. А бага хүүхэд маань 5 настай. 5 жилийн дараа авч байна. Уг нь бол болзлоо хангаад 4 жил болсон. Тэгэхээр одоо ингээд энэ жил бүр албаар нөө том хүү маань 18 нас хүрсэн. Тэгээ хүүгээ байгаа дээр нь нэг гадагшаа явах гээд байгаа хүүхэд байгаа дээр нь авчи гээд энэ жил бүр зорьцоод авлаа. Маш гоё хүлээж авдаг юм байна. Их хүндэтгэлтэй ханддаг юм байна. Дөрвөн хүүхэдтэй хүн одоо бас хааяадаа тэвчээр олох тохиолдол гарах уу? Гарнаа. Гэхдээ би ч нөгөө хол зайтай болохоор гайгүй. Тий. Одоо том нь 21-тэй, дараачийнх нь 16-тай, тэгээ 11-тэй, тэгээ ой 7 сартай. Аа тий. Тэгээ өөрөө нөгөө эх баригч хийдэг Говь-Алтай аймгийн төрөх эмэгтэйчүүдийн тусагт. За, одон авахад бол маш сайхан байлаа. Бас их баярлалаа, омогшлоо. Нөгөө одоо үр хүүхдээ хайрлаж халамжилсных нойргүй хоносон шөнүүдийн минь, тийм ээ. Аа тэгээд маш олон юмнууд ингээд дотроо бодоод аягүй сайхан ингэж хүлээж авлаа. Тэгээд төрдөө ингээд шагнуулсандаа энэ бүх ажил хөдөлмөрөө үнэлүүлээд төрөөрөө ингээд шагнуулсандаа маш их баяртай байна. Одоо хүүхэд эрүүл байх л чухал байна шүү дээ, хамгийн гол нь. Аа тэгээ нойргүй хоносон шөнө олон ч гэсэн ард маань туслах бат гэр бүл маань байдаг учраас гайгүй дээ. Ер нь нэг ядарсангүй. <laughs> Тий. Манай том хүүхэд одоо 20-тай, бага маань одоо ой 8 сартай, хоёр охин хоёр хүүтэй. Тий. Биш дээ, хүүхэд чинь тэгэл өдөржингөө хүүхдүүдээ яваад л тэгэл байж байгаа. Хоёр бага маань ойрхон хоёр насны зөрүүтэй гарсан болохоор энэ хоёртойгоо ингээд л өдөрт нэгийг цэцэрлэгт зөөгөөл аваал тэгэл хаашаа цаашаа зөөгөөл тэгэл. Манай ээж чи өөрөө 1 2 дугаар одонтой 7 хүүхэд төрүүлж өсгөсөн байхгүй. Би өөрөө хоёр охин хоёр хүү төрүүлсэн. Ингээд алдарт тэгэхээр 2 дугаар одоо авч үзэж байна уу ингээд төр засаас өвчтөн миний охин шагнал авсандаа баяртай байна уу.